야. 그리고 너희들 익사하고 들어와가 신이 있음 발진님타 흑도 드린 머린 사고 없지 대 몽골 쪽 빌릭들 이루어 디 허름 배득 임 흐무스 명가슨 좋은 자랑 허이런 몽골 옷인 흥암 닉사이 옷상 명가슨 좋은 나이 내몬 Монгол улсын хүн ам 2 сая болсон. Энэ өдрүүдэд 2015 онд Монгол улсын хүн ам 3 сая болж байгаа ийм сайхан мэдээлэл ирж байгаа. Тэгээд үүнд зориулж тусгай комисс байгуулагдаж ажилласан. Тэгээд энэ комиссийн мэдээллийг одоо товчхон сонсъё гэж ингэж бодож байна. За, комиссийн дараагаар цагаан дарга ажилласан байгаа. Цагаан дарга. Монгол улсын ерөнхийлөгч өрхний үндэд иргэдээ наад телефонос. Монгол улсын ерөнхийлөгч өрхний үндэд иргэдээ шинэхэн цас тодорсон дүн өвлийн энэ сайхан өглөө Монгол улсын иргэн 3 сая болсон тухай баярт мэдээ. Монгол улсын ерөнхийлөгч танд болон нийт дард түмэндээ Монгол улсын 3 сая дахь иргэн түүнийг чадсуудны тодорхойлох тэдний өгдөг хамтаршуулах ажлыг зохион байгуулах комиссийн нэрийн өмнөөс айлтгаж байгаадаа хариулийн баяртай байна. Монголчууд айл бэрт шинэ хүн, шинэ хувь заяа мэндэлж хүү төрвөл хил манах хүнтэй боллоо. Охин төрвөл гал манах үртэй боллоо гэмээн бэлгшээ өгцдөг. Монгол улсын 3 сая дахь иргэн болж Өмнөгов аймгийн 70 залуу сумын эмч төвшингийн хатан бол Ганбатын тад заяа нарын гэр бүлээс 2015 оны 1-р сарын 24-ний өдөр охин мэндлээ. Энэ хүндэт танхимд манай комиссийн урлагч дарга үндэсний статистикийн хорооны дарга Мэнд Сайхан, комиссийн гишүүн Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ, Эрүүл мэндийн спортын сайд Шийдэг Дам, ерөнхийлөгчийн хүний хөгжил нийгмийн бодлогын зөвлөлт Болд, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий захирал Оюун Байд нар болон комиссийн нарийн бичгийн дарга Тутхан Жаргал мөн үндэсний статистикийн хорооны даргын зөвлөлийн гишүүд нар хүрэлцэн ирээд байна. Ингээд Монгол улсын статистикийн тухай хуулийн дагуу Монгол улсын 3 сая дахь иргэнийг хэрхэн тодорхойлсон талаар үндэсний статистикийн хорооны дарга Мэнд Сайхан танд илтгэхийг зөвшөөрнө. За, тэгээ. За, Мэнд Сайхан зэрэг. Мэнд Сайхан дарга. Монгол улсын хүмүүстээ Монгол улсын статистикийн хуулийн дагуу Монгол улсын хүн ам саяар нэмэгдэх энэ акшин тодорхой сая дахь иргэний тодруулан Монгол улсын ерөнхийлөгчд өргөн барих энэ үүргийнхээ дагуу үндэсний статистикийн хороо статистикийн салбарын хамт олон ерөнхийлөгчийн байдлаар байгуулагдсан томчтой хамтран ажиллаж энэ ажлыг гүйцэтгэлээ. Монгол улсын хүн ам 3 саяд хүрэх энэ торгон акшин тодорхойлохдоо бид статистикийн байгууллагын хувьд батлагдсан аргачлалын дагуу олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн аргачлал арга зүйг өөрийн орны тухайд 2 сая 700 мянга иргэнийг тодруулах, за мөн 7 тэрбум төгрөгийн чацуудныг тодруулах энэ үйл ажиллагаагаар туршилт хийжний үндсэндээ амжилттай зохион байгууллаа. За, үндэсний статистикийн хорооны даргын батлагдсан журмын дагуу энэ үйл ажиллагаа хийгдсэн. Журмын дагуу 2015 оны 1-р сарын 1-ний байдлаар Монгол улсын хүн ам 2,995,949 байна гэдгийг анх албан ёсоор одоо нийтэд мэдээлснээр бидний ажил эхэлсэн. За, ингээд комиссийн дээр хийгдсэн төлөвлөгөө графикийн дагуу мэдээллүүдийг цуглуулах ажлыг орон даяар замун туршлагын гадаад амьдарч байгаа Монгол улсын иргэдийн төрөлтийг бүртгэх энэ ажлыг давхар хамтдан зохион байгууллаа. Статистик төрөлтийн мэдээллийг сумын эмэлгүүдээс, аймгийн статистикийн хилтэс, эрүүл мэндийн газраар дамжуулж, төв үндэсний статистикийн хорооны комиссд нэгдэгдсэн. За, мөн түншлэн Улаанбаатар хотын 4 том төрх, за, хувийн 4 төрх, 8 төрх дээрээс мөн мэдээллийг өдрөөр болон 19-ний өдрөөс эхлэн
өдөрт 2 удаа 12 цагийн давтамжтайгаар мэдээллийг зөвлөсөн. За гадаад амьдарч байгаа иргэдийн шинээр мэндэлсэн хүүхдүүдийг консулын газар, дипломат хөдөлгөөний газараар дамжуулан улсын бүртгэлийн ерөнхий газартай хамтран энэ ажлыг зохион байгууллаа. За ингээд энэ төрөлтийн мэдээллийг за батлагдсан журмын дагуу 3 сая иргэнийг тооцох төрөлт нас оролтын одоо тооцоо за мөн түншлэн гадаадын иргэн харьяалтын шилжилтийн энэ бүх үзүүлэлтүүдийг нэгтгэн тооцсны үр дүнд Монгол улсын хүн ам 2015 оны 1-р сарын 24-ний өдөр 3 саяд хүрлээ. 2015 оны 1-р сарын 24-ний өдөр Монголд шинээр 181 иргэн мэндэлснээс 3 гадаадад 178 иргэн нь эх орондоо шинээр иргэн болон мэндэлсэн байна. За энэ хүүхдүүдээс Өмнөгов аймгийн Далан Залгуур сумын нэгдсэн эмнэлэгт амарчсан Инг Төвшингийн Халтан болт Ганбатын Адзая нарын охин Монгол улсын 3 саяд иргэн болж тодорлоо. За энэ ажлыг зохион байгуулахдаа нийтэд илт ойлгомжтой байх, за мөн түншлэн мэдээллийн нууцыг хангах үүднээсээ тусгайсан програмыг боловсруулж төрөл хэмжүүд болон статистикийн хилтис эрүүл мэндийн байгууллагуудад төрөлтийн мэдээллийг шивж оруулах нэгтгэжсэн учраас зөвхөн мэдээллийг оруулж исэн газараас бас өөр газараас мэдээлэл хандах боломжгүйгээр хийсэн учраас мэдээллийн нууц бүрэн хадгалагдсан гэж ойлгуулж байна. За мөн түншлэн эрүүл мэндийн спортын яамнаас нэгдсэн зохион байгуулалтаар төрөл хэмжүүдийн цагийг стандарт хэмжилтийн дипломтой тааруулж төрөлтийн цаг минутыг тодорхойлсон. За төрөлтийн цаг минутыг тодорхойлсны ач холбогдлоо бид нэр тухайн иргэнийг тодруулахдаа төрөлтийн цаг минутаар дарааллуулж мөн төрөлт нас оролтын тооцооны үндсэндээр энэ 3 сая иргэнийг тодруулсан. За Монгол улсын хэмжээнд энэ ажлыг зохион байгуулахад статистикийн байгууллагаас гадна эрүүл мэндийн салбарын хамт олон энэ иргэдийн 9 мэнд хүлээн авах. За энэ статистикийн мэдээлэлд мэдээллийг үнэн болтойгоор цаг хугацаанд нь эрүүл жахал дээр бол онцгойлон идэвхтэй ажилласныг бас үндсэн статистикийн хороо комиссийн зүгээс талархан тэмдэглэж байна. За Монгол улсын засгийн газар түүн дотроо нийгмийн хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын яам энэ ажилд бол бас үнэтэй хувь нэмэр оруулж ажилласан гэдгийг бас комиссийн авчдаа үед Орон сайдх иргэн мэдлээ зохион байгуулалтын ажил явсаар байгаад өнөөдөр ингэж мэдээлж байгаа юм. Тэр нэг үйл явцаа над хэлээдэг та. За ингээд мэдлсэн энэ өдөр авсан зохион байгуулалт өчигдөр оройл надад хамгийн сүүлийн мэдээ өгсөн шүү дээ. За 3 сайдх иргэн ингээд маргааш өглөө зарлахад бэлэн боллоо гэж ингэж хэлсэн юм. Тэр зохион байгуулалтын асуудал юм. Ер нь Оны ихэнд бол Монгол улсын хүн ам 4051-ээр нэмэгдэхэд бол 3 саяд хүрэхээр байсан. За тийм учраас ихний 7 өдрийн 1-р сарын 1-ээс 7-ны төрөлтийг бид нар 7 өдрийн багцаар нь мэдээллийг авсан. Дараагийн 7 өдрийн мэдээллийг мөн 7 өдрийнх нь багцаар авсан. За ингээд цаашдаа бол өдөр өдөр болгонд бол 2 удаа мэдээллийг төр хэмжүүдээс авсан байгаа. За энэ ажлыг хийхдээ зөвхөн мэдээллийг онлайнаар тусгай програмын шийдэл оруулахын зэрэгцээ эрүүл мэндийн газрын дарга, статистикийн хэлтсийн дарга, аймаг болгоныхоо, дүүр болгоныхоо мэдээллийг аль хэдийн баталгааж, түүнийг скандиж үндсэн статистикийн хороороо комисс руу явуулсан. Энийг бас үндсэн бааз мэдээллүүдэд шалгалаа. За түүнээс гадна гадаадын төрсөн хүүхдүүдийн мэдээллийг мөн шийдэж оруулсан. Ингээд энэ шинээр мэндэлсэн хүүхдүүдийн эцэг эхийн харьяалал, хаяг, регистр, овог нэрийг шалгах ажлыг бол байнга хийж байсан. За ингээд энэ ажил бол бас тодорхой хэмжээнд нууцлалын хангах үүднээсээ үндсэн статистикийн хороонд дарга би өөрөө. За манай хүн ам орчуулсан 72 цаг та нар ажилласан. Юу тоолгын товчооны дарга амрвал шинжээч 3 хүн зөвхөн тусгай глодор дараалан хийж нэвтрэхээр
энэ мэдээллийн сантай ажилласан. Ингээ 3 сарын 1 сарын 24-ний өдөр бол ерөнхийдөө манай хүн ам 3 сая төглөө гэдгийг бид өхөн бид гурав болол мэдсэн. А гэхдээ 24 бол хагасаа өдөр 25 бүтэн сая өдөр байсан учраас гадаад төрсөн иргэдийн хувьд ажлын өдөр консулын газартаа бүртгүүлэх болцоо бүрэн хангах үүднээсээ 25-ны ажлын өдрийг бүрэн дуусгасан байхаар мэдээллийг одоо улсын хэмжээнд болон гадаадын хэмжээнд авчиулсан. Өчигдөр орой бол энэ мэдээллийг авах ажлаг тасралтгүй мэдээллийг одоо шалгах, нэгтлэх 3 сая төгрөгийн тодорхой ажлыг хийж байгаа байж ирсэн. 27-ны орой хүртэл тийм ээ явсан юм байна. Яг одоо 24-ний өдөр 3 сая хүрлээ гэдгийг бол өчигдөр одоо орой шин тодорхойлсон. За өнөө өглөө үндэсний статистикийн хорооны даргын зөвлөлийн гишүүд, за манай статистикийн хорооны дээр бол аймаг болгоны нэг хүн ажиллаж байгаасан тийм бүх ажилтнууд, за мөн сонирхсон бүх улсуудын одоо байлцуулан 3 сая төгрөгийн хинбэ гэдгийг одоо хамтдаа тодорхойлсон. За энийг бол бас 27 жилд нэг удаа болох болж байгаа түүхэн үйл явдал. Статистикийн салбарын хувьд бол анхудаа нэгжлэх зохион байгуулж байгаа учраас видео бичлэгийг бас хийсэн байгаа. Өнөө өглөө яг төвшингийн хатан болд Гамбатын Азаагийн охин чинь яг хэдэн цаг хэдэн минутын төрсөн? 2015 оны 1-р сарын 24-ний өглөөний 8 цаг 27 минутанд төрсөн байна. 8 цаг 27 минутанд төрсөн. Яг ингээд тоолоод явсаар байгаа л тэгээд яг 3 цаг гэж энэ дээр таарч байгаа тийм ээ. Тоолоод явсаар бол 24-ний өдрийн 73 дахь төрөлт байгаа. Тэгээд насралтыг тооцох юм бол энэ бүхэн дээр бол яг Монгол улсын хувьд 3 цаг болж байгаа. За сонирхуулаад хэлэхэд бол өмнөх нь бол 823 минутанд Улсын аймгийн Улаангом суманд Батхуугийн туулын хүү за өмнөх нь төрсөн байна. Дараа нь бол Дорногов аймгийн Сайншанд суманд Далайн Батхуу Төвшин Баярын Шүрэн чулууны охин мэдсэн байна. За бас ойрхон бас сонирхуулаад хэлэхэд бол тэрүүний хоёр хүн хөвгдийн дараа бол Улаанбаатар хотын Сүхбаатар дүүрэг ихэр хүүхэд мэдлсэн байна. За 24-ний өдөр бол бас Америкт ажиллаж амьдарч байгаа Монгол улсын иргэний бас ихэр хүүхэд төрсөн. Яг энэ цагт ойрхон тийм ээ. Тэр нь бол нэлээ үдээс өмнөд. А Сүхбаатар дүүрэг төрсөн хүүхэд бол их ойрхон. Тийм үү. Хоёр хүү байна. Тэгээд за 181 хүүхэд мэдлснээс 178 нь Монголд, 3 нь гадаадад төрсөн. Одоо манай гадаадад амьдарч байгаа иргэдийн хүүхэд байна шүү дээ. За их баярлалаа. За шийдлэг дамба сайд тавчих мэдээлэл хөө их хүүхдийн эрүүл мэндийн байдал бол сайн байгаа гэж ингэж ойлгож байгаа. За их банаас очиж. За их хүүхдийн бие хүүхдийн мэндийн байдал сайн байна. Бүгд хандсан байна. За энэ 3 сая дэх иргэн маань бол их хүүхдүүд бол анхны төлөв 3 сая төгрөгийн маань 3 кг 500 грамм жинтэй 50 см өндөртөө ингэж одоо их хөндө мэдлсэн. Өнөөдөр хүртэл хугацаанд бол одоо манай эрүүл мэндийн байгууллагын их хөдөлж явсан юм шасгасан юм. Одоо хүнд бол бас энэ төрөлтийн бол их хэвийн ийм одоо төрөл боллоо. Тэгээд түүнээс хойш хугацаанд их хөдөлгийн бүхний эрүүл мэндийн байдал бол хэвэн байна гэж бодлоо. За баярлалаа. За Эрдэнэсэд одоо ингээд 3 сая төгрөг иргэн маань тодорлоо. Цаашаага засгийн газрын явагдах үйл ажиллагааны талаар товчхон хэлэхөө микрофонаас аваа. За Монгол улсад 3 сая төгрөгийн мэдлсэн энэ өдрийг өгтөж Монгол засгийн газар оруулж сэтгэл тогтоол авсан. За уг тогтоолоор 3 сая төгрөгийг хүлээж авах бэлтгэл ажиллагаанд хүргэхийг бол хүмүүсийн өмчлөлийн Монголын яамд бол өгсөн. За ерөнхийдөө чинь захимжаа байгуулагдсан ажлын хэсэгтэй хамтраад ингээд энэ одоо уран сэтгэлийг өгтөх, за уран сэтгэлийг одоо өгтөж хамтаршуулах, бүртгэх энэ ажлыг бол ажлын хэсэг үндэсний статистикийн ороо, за мөн одоо юулийн спортын явд хамтран одоо амжилттай зохион байгууллаа. За засгийн газрын тогтоолоор 400 дахь тогтоол гарсан. Энэ тогтоолоор бол одоо энэ уран сэтгэлийг засгийн газрын нөөцөөс бол одоо
хоёр өрөө байх үед одоо цэцэр болох борш болж тэтгэж олох бах. Тэр үед төрсэн нийт хөөх гэдэг засгийн газрын үйлчлэгээс тодорхой оршуулгыг авах шийдвэр гаргасан. За аймаг дүүргийн системээр мөн одоо тодорхой хэмжээний оршуулгыг тэтгэж олох эрхийг олгосон нэг шийдвэр гаргасан. 3 сая төгрөг хамгийн ойрхон төрсэн хөөхтөд гэж байгаа тийм ээ тэр уран шүү. Одоо яг 3 сая төгрөг буюу одоо өмнөгөө аймаг төрсэн энэ хөөхтөөс босоод одоо 28-ыг 9 дүүргээр энэ одоо 3 сая төгрөгтэй хамгийн ойр төрсэн одоо 29 хөөхтийг тусад нь одоо энэ үндэсний статистикийн мэдээллийн үндэслэн тодруулж өгдөг. Одоо тусгай итгэмж урамшууд олохыг бол бүх аймагт үндэсний статистикийн А тэр өдөр төрсөн нийт хөөхтөд бас урамшуул байна. Тэр өдөр олгосон нийт хөөхтөд урамшуул олгох ажлыг бол засгийн газрын нөөцөөр шинж. Засгийн газар өнөөдрийг яриад бусад зохион байгуулалтын асуудал ярьчих бах тийм ээ. Одоо өдөөс хойш засгийн газар ээлж тасралтай хаалтаж энэ зохион байгуулалтаа хөөхтөдөд анхаарах асуудал сашид байна. За ингээд сайхан мэдээ дууллаа. Одоо Монголын хүн ам 3 сая боллоо. Энэ одоо их сайхан мэдээ байгаа. Энэ морин жилийн одоо барай ойртож байгаа. Тэгээд энэ өдрүүдэд 3 сая дахь иргэд маань мэдлж байгаа. Тэгээд Монголын хүн ам цаашдаа 3 сая гэсэн тоон дээр дандаа тоологдож 3 сая 200, 3 сая 300 гэж ингэж тоологдож ингэж явхаар болж байгаа. Тэгээд тоологцоор байгаа бас нэг өдөр бас нэгэн цаг үед 4 сая дахь иргэнэ, 5 сая дахь иргэнэ монголчууд өгтөж авах ийм сайхан одоо бэлэг дэмбэрэл жилээс жил өдрөөс өдөрт ортноо гэж ингэж итгэж байгаа. Тэгээ бас 3 сая дахь иргэддээ зориулээд би одоо бас мэлаалгын үг өгсөн. Энэ үгээ бол тусад нь ингээд уншиж ард нийтэд хандаж одоо хэлсэн үгээ хөрөх учраас энд одоо давтах шаардлагагүй гэж ингэж бодож байгаа. Нийт энэ өдрүүдэд одоо 3 сая дахь иргэн болж 3 сая дахь иргэнийг нэмэгдүүлж ингээд төрж байгаа их гүүхэд аав ээж тэдний төрөл төрөсөд бүх хүмүүст Монголынхаа ард түмнийг төлөөлөөд тэгээд энд одоо оролцсон мөн одоо их барьж авсан эмч тэнд оролцсон бүх хүмүүсийн нэрийн өмнөөс ард түмнийхээ нэрийн өмнөөс сайн сайхныг хүсье гэж ингэж бодож байна. Тэгээд монголчууд улам олуулаа болж улам аз жаргалтай сайн сайхан амьдрахыг энэ сайхан үзэгтэй өрөөлийг өргөн дэвшүүлье гэсэн ийм одоо зүйлийг хэлий. Ер нь цаашдаа Монголын хүүхд Монголын энэ 3 сая дахь иргэн маань мэдлж байгаа энэ үед бас их хүүхдээ эрүүл мэндийн асуудал дэвшил гарах ёстой. Энэ дээр манай засгийн газар хариуцж байгаа яамд онцгой анхаарч ажиллах ёстой гэж ингэж бодож байгаа. За мөн хүн амын хөгжлийн бодлогод шин одоо ийм бодлого хүн амын хөгжилд шин бодлого батлагдах энэ үйл явц явж байгаа. Төрөөс өрмтлэх бодлого бусад одоо олон хуулийн төслүүд боловсрогдсон байгаа. Энэ бүхэн ингээд ирэх саруудад ирэх жил энэ жил ингээд батлагдаад хэрэгжих байхаа гэж ингэж бодож байна. Бас нэг чухал асуудал бол ер нь Монгол улсад энэ үр хөндөх бодлогод өөрчлөлт орох ёстой гэсэн ийм бодол надад байнга байдаг. Энэ асуудлыг бас ямар байдлаар шийдвэрлэх, яаж шийдвэрлэх нь зөв бэ гэдэг дээр одоо эрүүл мэндийн спортын яа мөн одоо хүн амын хөгжлийн яам бусад хүмүүс ард иргэдтэйгээ ярилцчих юм шийдэх боломжтой гэж ингэж бодож байгаа. Тэгээ өнөөдөр энэ сайхан одоо бэлэг дэмбрэлтэй энэ цагдор ийм мэдээллийг авлаа. Тэгээд энэ ажлыг амжилттай зохион байгуулсан комиссийн нийт гишүүд энэ ажилд бас идэвхтэй оролцоод гадаад дотоод амьдарч байгаа бүхэл монголчууд анхаарч ингэж зүтгэсэн байгаа. Оролцсон бүх хүмүүст одоо баяр хүргье. Тэгээд иргэнээ тодруулах энэ ажлыг бол тэр олон улсын аргачлал, бусад аргачлалын дагуу одоо маргаан янз бүрийн яриа хэлгүй ингээд тодорч байгаад бас их баяртай байгаа. Тэгээд Өмнөговь аймагт одоо айлын анхны ууган охин болж төрж байгаа юм ба штэ. Одоохондоо нэрээ өгөөгүй байгаа гэж ингэж сонссон. Тэгээд энэ одоо төрсэн охин болон бусад одоо чацуутнууд за өвнөөс хойш энэ жил төрж байгаа бүхэл хүүхдүүд мөн л одоо 3 сая дахь иргэний маань одоо чацуутан 3 сая дахь иргэнэ нэмэгдүүлсэн ийм сайхан одоо үйл явц болно гэж ингэж бодож байна. Тэгээд Монголын хүүхдүүд улам олуулаа болох болтугай. Монголчууд 3 сая болно гэдэг бол 30 бүм улаа болж байгаа. 30 бүмэн монголчуудын эв бөх ямар өдөө эрхэн төгс бүтээл нарын жаргаж явахын үлзэтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Баярлалаа. Та бүхэнд баярлалаа.
Монголчууд бид 3 сая төлө болсон баярт мэдээг Монголын үндэсний олон нийтийн телевиз төрийн орноо шууд дамжуулан үзүүллээ. Одоо харин Монгол Улсын ерөнхийлөгч цахиагийн элбэгдэл оржийн хүргэсэн мэдчилгээг уламжиллаа. Туурга тусгаар бүрэн эрхт эрхчлөөт Монгол улс 3 саяд хэрэгнээ тосч явлаа. 3000-ны эхэнд морин жилийн барайнд гурвалсан чандман луга Монгол улсын иргэд 3 сая болон өслөө. Юутай их баяр бахархал вэ? Монголчууд бид өрөөлөөр улам олоолаа болж байна. Манай улсын хүн ам цаашид 3 сая гэсэн бэлэгдэл тоон дээр үргэлж өсч, үргэлж нэмэгдэн тоологдох болно. Хүний сайн, нутгийн сайхан цогцолсон Монгол улсынхаа иргэн болж, төмөн олныхаа магнаг тэнийлгэж, төрсөн хүүхэд бүртээ төр төмнөө төлөөлөн чин сэтгэлийн сүүн милаалга өргөё. Элбэрл ачлал дүүрэн ээж аваа, өтгөс буурлуудаа, өрх гэрийнхнээ баярлуулан ирсэн бяцхан үрстэй баяр баярын дээдийг өрөөж хамгийн сайн сайхныг хүсье. Их Монгол орныхоо нэрийг дуурсгасан сайн хүн болж өсч төрнөхийн үлцэтэй өрөөлийг өд өд нь өргөн дэвшүүлье. Их цагаан сүлдэндээ залбиран даатахья. Монгол төмний гал голомт үргэлж бадарч явгүй. Их үрсийн бие сайн түшиг их төмний минь буян заяа тэгш байгэ. Монголын хүүхдүүд улам олоолаа болгэ. 30 бүмэн монголчууд минь эв бөх хэмроод эрх төгс бүтээл арван жаргаж явгэ. Түүх их төрийн минь сүлд тэнгэрийн тамхат монгол үрсээ өнөд мөнгө ивэх болтугай. Хурээ, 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 хурээ. Зурхнес